Намд утгаа байхгүй. Шизүку дараа суудалтаар 9 дугаар товлогоо гаргаж ирсэн. Инх нарангийн утгаа тассан. Ажиглгүй. Хардалгаад нэг кишин утгаа явлаа. Тэр итахан байл шүү. Шизүку, Шизүкүгийн алт. За дараагийн утгаа нэг хойш зөглөө. Сарууд гэрэл. Аа, Шизүкүгийн алтаар судраад орсон. Сэрэг утгаа ийхүү. Шизүку явлаа. Хуурлаа. За орчих юм байгаа манай ороод ирсэн юм дээр Сумья байсан нарангоо дараад тэнсэл хийлээ дээ. Шизүки өнгөрсөн өдрийн танд гол дээр энэ жил хилчид ирж байгаа. Өөр орнууд их тоглож байгаагүй тоглож шүү дээ. Галтай байсан мөрөө. Бас л одоо зөвлөлт Америк, Оросын, Японы энэ суурийг нотгшуулж суурь тавьсан. Канда Холонгийн алцуулсан Асака тэр Сарууд гэрэл ясан ард хамгаалтны гарч ирсэн. Табач жоо Сарууд гэрлийн давуу товтгог болгосон. Төгсөл яаж явах вэ? 3-аар явлаа. Сарууд гэрэл өөрөө явлаа. Эрика Такамия арын товтгон дээр судруулсан. 2 дээр. Араас Асака. Инхма. За инхмаг нутгаа явсан. Халин дарааг сайхан гаргаж ирж байгаа. Өсвөр идэвчүүдээс медаль бүтээж гарч ирсэн гэрэл төхөний тоглогчид байна да. Асака тэр судруулаа. Сэрэг товтгоо 2 араас Инхма. За арын товтгоо наасан. 20.14. За гэд 3-аар сарууд гэрэл товтгоо алдахгүй нэ. Дараа 3 ижиг Инхма пас өгсөн хагас товтгоо явсан. За Гамбатын хулан 3 дахь ээлжийн тоглолтын төгсгөлийг хийлээ. 25-аар араас сарууд гэрэл Асака 6 дээр тунсан хамгаалалт шугамар өргөллээ. Шугамар өргөлцгөөд Батоо гэлэн 3-3. Инх нарангийн давуулалт. Инх баг нутгаа. Сосром нэгдэрм гой. Ард алгаа Эрика Такамая явсан хаалтайгаа шилжсэнгүй. Ард алсан нутгаа тоглож байна. Инх нарангийн нутгаа хамгаалалт явцсан. Гамболдын их наран дөрөв ширхсэн тоглолтуудыг үзүүллээ. Асака халдар уцаагаад дараагийн бөмбөг давтгаатай 2 хатны голоор дутсан. Тамару Асака гоё байна. За орзонготой давлалтаар оноо тэнцвэрлээ Анужин. 3-аар Анужин давтгоо. Сосор руу хамгаалж байна. Хамгаалттай байна. Сосор руу хамгаал. Василенко сүндрэлтэй тусалсан 35 оноос юм тоглолтуудыг бас үзүүлж байна.